Бум бум бум. Сайн бацхан уу? Бацаа эхлэх гэж байна. Өнөөдөр хинтээ бацна гэж. Өнөөдөр Мабрант буюу Мигатай. Мига буюу Мабранттай. За. За, ямар ч сан Мабранттай бацсан юм билээ. Цаад чин одоо орж ирчихэ. Аюун. Сайн сайх уу? Тэгэл нам л энэ карантин хэлэхдээ. Сайн явж ирв үү? Сайн явж ирлээ. Сайн явж ирсэн нэг. Одоо яг энд одоо энд байгаа карантин бол одоо чиний үдсэн карантины хажууд юу ч биш үү? Тэг, юу ч биш. Дасцсан, дүжигцсэн гэх юм уу? Нэг хүнээр хүлээж авахгүй байна шүү. Зөө зөө зөө. Тэг нөө 21 хоногийн карантин яаж өнгөрөв? 21 хоногийн карантин доо баг тэг дасвал масвал айгүй дасвал эс тэгэд би нэг ном бичсэн штт гэдэг таахгүй тийм үү аль дээр эхлүүлсэн байсан ба 2 жил жил гарны юм 18 онд эхлүүлсэн байсан тэгэд нөгөө шивэд мөвөд байхдаа бас бичээд ерөнхийн нөгөө юмыг гаргацсан байсан тэгээ яг 21 хоног байхдаа тэрэн дээр яг гүйцэтгэл илүү нөгөө дэлгэрэнгүй болгоод яг гүйцэтгэл хийсэн юуны тухайн ном юм бэ оо шинжлэх ухааны уран зөгнөлт ерөнхийдөө уран зохиол юм уу тий бүр уран зохиол ингээд зохиомл дүр мөхтэй тэр нь ингээд өгч мөхөт ингээд бүр ингэж мэгдэг. Тийм л. Тэгээд одоо нэг зохиол мөхөлөө задлаа яриад өгчлөө шүү дээ. Өгөө үү. Дүр нь дахрай байх юм байна. Номоо хизээ гаргах юм тэгээд. Уул нь энэ сарын сүүлээр гээд төлөвлөсөн биз номынх нь нээлтийг. Зарим бүр номны нээлт ч шүү дээ. Зарим бүр кино нээчээд карантин хийсэн хүмүүс ч байна цаагуурч. Хари. За яг тэ болдгоо юм болдгоор болох гэж. Мига яга шивэж өвчөө. Юу нэг тийм амьдралдаа нэг тийм том юм хийж үзмээр санагдаад нэг тийм өөрчлөлт ямар нэг тийм юм хиймээр санагдаад тэгээд л явсан шүү дээ. Аха. Тэг явсан чи ямар вэ? Давгүй. Юу нь бол явсан болсон. Явж жоох юм үдсэн болсон. Гэхдээ сансныг бодвол жоох мяа байсан. Төсөөс нь төрөх өрөөг өө, тэ. Тий, төсөөс нь төрөөг очоор хэвээр хаалаад өгье гэдгсэн чи яг тэгээг. Би чи чамаа ингээд яг явчихаар нь бас нэг жоохон яга явчихсан. Арай шантраа явчихж байгаа юм биш үсттэй гээд бас нэг жоохон урам хугарч ийла. Өгөө шантраа биш. Уул нь давгүй юм юм тэгээд гайгүй зэгцэндээ байсан ш. Тэгээд ойр орхон тогтмжтай юмнуудаа хийгээл. Тэгээд дуал зэт тэгээч гоё ажиллаал байж исэн тэгээд явж эртхэн явж үзмээр санагдсан ер нь бол тэнд амьдэрч үзэх юм шиг амар дипломатик хариулт өгөөд шүү яг honestly ярина шүү яг үнмээсээ ярина шүү амар дипломатик хариулт өгөөд шүү би бол ерөнхийдөө бас яг чиний хийдэг юмыг бас ганц нэг юмын зах цохоос нь хийдэг болохоор бас ганц нэг юм нь ойлгоо л байгаа тэр чи намайг хорч чадахгүй чи үзэгчтэйг хорж болно чи намайг хорч чадахгүй шүү За тэгээд юунд швед юу хийв? Хар ажил хийсэн шүү дээ. Хамгийн эхлээд чи нөгөө дискар гэж ярьдсан байлээ. Тэнд нөгөө нэг угаагч гэх юм уу? Угаагч гэхдээ нөгөө яг бүгдийн 100% гараар юм шиг нөгөө машинтай. Тэгээд угаагаас машин руу өвчтэй. Тим ажил хийсэн. Дараа нь машин угаалгын газар ажилласан, барилга дээр ажилласан, сүүлд сүвшинний газар ажилласан. Тэгээд айл мал нь үлгэл. Тэгээд яг хүмүүсийн хийдгийг л очоод сүшин хэр бац сурсан. Сүшин мөш бацаагүй шүү дээ. Юу нэг зүйл бодоо агчдаг левел дээр байж байгаа шүү. Чи баргийн үнийг баталгаахгүй. Тэгин. Гэтэ манай монголчууд чи шивэдд бол сүшигийн бүр батцсан байт юм байлээ. Тэгээд ерөөсөө шивэд идэр лөө тоглолтоор яваал очингууд чинь ерөөсөө манай ресторан дээрээч гээд дандаа үнгүй бол ицэрэг өөр идэрдэ шүү. Харин тэг монголчууд айгүй мундаг тэгэл яг бүр Японы төр соёл молын байхгүй болгоод яг өөрсдийн юм юм уу болгоцсон л. Бүгд ресторанны эздүүд болцсон тий. Аа тий. Гэтэ тэр болтол явна гэдэг чинь бас айгүй хөдөлмөр л дөө тий. Дуу хөгжим юмаа хийж гинөө. Аа зөвэн сайх ихтэй яха Red Bull байха болцсон шít гэдэг таггүй. Болцсон биш ээ. Одоо юу болж байна? Юу яасан? Нэрээ солисон би чинь сонноос. Олио батыг хотгосон яваад ирсэн биш. Маби болгосон шít нэрээ. Арын нөгөө баах эдэг үсгийг аваа ийцсэн. Маби Тэг. Эхнийш дөрөв үсгийн аваад мапи болчихсон. Тэгэд одоо илүү нэг хөгжмөлөг юм хийж байгаа. Жон дуулах гэдэг л юу олохгүй. Өө шин юм хийх чинь амар хэцүү үдэг штэ. Тэгээ би жоох юм дуулалттай юм хийх гэдэг өөрийгөө тэрэнд бэлдээд байгаа. Гэтэ ямар ч 3 дуу хийсэн байгаа.
үглээ багтаа илүү юм хөгжмөлөд ерөнхийдөө хаус тал руугаа бол нэг тийм юм хийж үзэх гээд байна хэсэг. Одоо тэнгуү чамай тэнгуүт ингэн заяо. Маби бол ийм байна, маби бол ийм байна. Мабрант гоё байсан ч юм уу заяо. Тийм юмнууд гарч ирэх нь. Харин яг цэгдэгтэй ядаргаатай шилээ хийхэд үгүй мэнэ вирэ толсон юм байна. Чи бол ийм, ийг чи тийм гэдэг вирэ толсон юм байна. Та харсан уу нэг тамхилах зур гэдэг нэг юм хийгээд байгаа. Харсан гоё л шүү дээ. Яг тэрний санаа нь болохоор ингэдэг байхгүй илүү нүг хилэх юм руугаа өгрүүгээ чиглэж байгаа. Одоо нөө лирикл гэж ярьдэн шүү дээ. Тийм, лирикл рэп бол яг мабрант гэдэг нэрээр хийгээд хийхдээ яг тэр тамхилах зуурхаа дугаарууд дээр л ингэж хийгээв чинь. Кахник хийсэн шүү дээ. Тэрний шиг энтертеймент талаас бол маби болоод арай хөгжмөлөг гоё юм өнгөлөг хэлбэж яник тийм болж үзэх гээд байгаа. Ойрын төлөвлөл. Яагаад? Шалтгаан нь юу? Яагаад? Яагаад ийм маби болоод яагаад ийм юмроо орж байгаа? Яагаад зүгээр мабрантараа яваад 30 шиг рэп гэж болохгүй байгаа юм? Яагаад? Одоо бид нар ч бас нэг халтураар нэг явдаг шүү дээ. Тэгээд тийм юм дээр надад нөгөө тохирсон дуу айгүй багтаа юм шиг санагдаад. Одоо миний дуунууд ч нэг хүн сонсохоор нэг юм үгийн сонсоо. Би зүгээр ингэж ойлгосон юм уу? Хас хийх гээд байна. Хас. Зөв. Яг юу нэг тий яг зөв. Төв үгээр бол яг тийм зам бол. Тэгэхээр юу гэсэн үг вэ? Одоо мабрантараа илүү лирикл рэп хийгээд явах нь мөнгө олохгүй нь гэсэн үг үү? Тэ нин үгүй шүү. Хөнгөн хөгжим хийчих, хөнгөн хөгжим одоо нэг тийм илүү хөнгөн хөгжим хийчих илүү одоо мөнгө олох боломжтой байгаад lyrical rap одоо юу гэдэг нь сонсогчид мөнгө төлөхгүй байх юм уу те? Тийм гэсэн үг үү? Яг зөв. Тийм те? Яг зөв. Үнэн тий. Одоо шилжүүлээ. YouTube руу орлоо. 20k 30k. Зөвөр нэг ийм хөнгөн тий те нэг энэ сонссны дараа одоо нэг за нэг ийм л юм байна гэд үлтчихэр дуунууд жишээлбэл 2 сая 3 сая те? Чидрийг яриад байгаа шүү. Яг наадах ч. Тэгээ Монголын одоо юунд бол яг наачи угаас байгаад байгаа. Тэгээд энэнийг одоо дагахаас өөр одоо юу юм бэ? Дагж л амьдрах хэрэгтэй юм шиг юм болов. Би бол одоо юу гэдэг чиний хийж байгаа зорж байгаа юм чим бол шүүмжлэхгүй, үгүйсэхгүй. Зүгээр ямар ч сайн амжилт хүсье. Тэ. Баярлалаа. Танд тэгээд асуулт таарил. Асуулт байна. Оо. За, Мигагийн хувьд яг одоо өнөөдрийн Монголын хипхоп синд хамгийн одоо юу гэдгийг урт чадвартай авиастай мөртлөө хамгийн багаар үнэлэгдсэн одоо эдийн засгийн хувьд ч байна уу тэр YouTube-ийн view ч байна уу эсвэл олон нийтийн дунд ч байна уу те хамгийн дутуу үнэлэгддэг тим артист юм бэ? Бүр яг жинхэнэ underrated гэсэн үг шүү дээ. Миний хараа underrated гэсэн үг те. BW шүү дээ. BW та мэдэн амар мундаг skill-тэй мундаг rapper тэгээд бас жоохон юм уу нөө entertainment юм байхгүй. Тэгээ сүулт ч одоо баг юм хийх нь багцсан юм шиг байна. Аа рата бас баазах шүү дээ. Яг зөв те. Яг ингээд реги сонирхчдийнхөө хувьд мара бууцчих. King гэдэг үү те. А яг нөө нэг олон нийт маст гэхээр бас нэг сайн хүрхгүй байгаа гэдэг те. Харин тийм ээ, харин тийм. Тэр ихста хамсалтай гэх юм уу. Өстой гоё дуунуудтай шүү. Би баазахыг шин дөө хийх болоход нь сонсдог шүү. Амар гоё ч дээ. Тэгээд яг хөө манисын хувьд бол тийм хүмүүсээ гоё сонсоод өөртөө гоё тэндээс гоё юм хүм аваад тий гоё таашаалаа аваад хамгийн гол нь бас энүүгээр би бас юу хэлэх гээд байна вэ гэхээр бас яг тэр нөгөө нэг underrated гэх юм уу тий дэр хүмүүстээ бас ингээд гоё урам өгч юмэр байгаа бидний хувьд ч гэсэн тий өгшөө do your thing бити зөксөрөө чиний хийж байгаа аягүй гоё шүү гэдэг дараагийн асуулт эсэргээрээ хамгийн ур чадвар муутай энэ одоо шал авиас хүн байж гэж боддог заяо. Тэгсэн хэрнээсээ олон нийтэд хүрсэн юм аа. Хамгийн одоо overrated team artist юм бэ? Миний харж байгаагаар бол юу? Jilock юм шиг санагддаг шүү дээ. Lock болохоор надад нөгөө нэг rapper яг мэдээж rap өгөгдлүүд байгаа. Гэхдээ тэрнээс илүү нөгөө нэг юм сэргэлэн гэх юм одоо нэг юм яг өөрөө нөгөө нэг юмыг яг юм болгож чадаад байгаа байхгүй. Гэхдээ бол амар бүрийн авиас нь ингээд ондорцсон биш. Гэхдээ хоосон биш. А тэнгуудаа маркетинг гэх юм одоо яг нөгөө тэдний чинь бас нэг homeboys gang-ууд байгаад байгаа шүү дээ. Яг тэднэртэйгээ ингээ гоё коллаб хийгээд яг өөрийнхөө юм ингээ яг явуулаад ингээ. Тийм магадгүй нөгөө авиас чадвар чиний хар бол одоо чиний тайлбарж байгаа бол магадгүй авиас чадвар гэхээс илүү маркетингийн чадвар нь илүү өндөр. Тийм тийм яг зөв. Маркетингийн тэр өөрийгөө борлуулах тэр дууга явуулах юм нь илүү өндөр гэж санагддаг шүү дээ. Энэ бол бас тийм муухай юм бол биш шүү дээ. Чадж дээ тийм. Тийм, тэртэл нь тийм, ямар нэг скил байна л гэсэн үг шүү дээ. Ингээ хүмүүс сонсоод ингээд өөрийгөө яаж нэг гэдэг чинь. Тэгэхээр би нэг юм асуулт асуух гэнал та. Яг Мигагийн үед хоёр цомог хийсэн, хипхоп дуунуудаа хийсэн, тий? Lyrical дуунуудаа хийсэн, ер нь янз бүрийн дуунууд хийж үтсэн.
хипхопор мөнгө олсон уу? Олоогүй бол биш. Олсон. Гэхдээ бүр юм амар тийм гоё юу одоо бүр рокстар хэмжээнд амьдрахаар бол олоо. Гэхдээ тэр утгаар үгүй биш тий. Тий. А гэхдээ бас зүгээр нэг жирийн ажил хийгээд явах хэмжээнээс бол мэдээж илүү олж байгаа. Илүү олж ирсэн. Тэгээ бас үлрэлийн чанартай манартай болохоор бас жоох хэцүү заримдаа тэгээд мөнгөгүй байна. Яг тэр олж ирсэн орлогодо чи сэтгэл хангалуун байсан уу? Үгүй. Яагаад гэхээр би нөгөө бүтэн цагаар яг одоо яг рэп дээр л ажиллаж байгаа шүү дээ. Өөр нэг юу байхгүй. Мэдээж давхар юм хийгээд хажуугаар нэг юм тэр хоёр талаасаа ингээд мөнгө олоод исэн бол бас да яг үгээр нөх голохгүй байна. Яг бүх ингээд all in дээр ингээд яг тэргүүр ингээд явж байхад бол миний олж байгаа миний сэтгэлд бол одоо миний төсөөлсөнд бол хамгаалттай байж таагүй. Тэгэхээр эсрэгээр дээр чи надаа ямар нэг алдаа байна гэсэн үг л дээ. Миний маркетинг буруу ч юм уу эсвэл миний хийж байгаа дууны сонголт ч юм уу магадгүй тий. Тэг яг нүн би чамд юу гэж хэлэх гээд байна гэхээр тий зүгээр юма хийгээрээ бити ингээд зогсоорой. Тийм яг тэгж санагдсан бүр чи бол тодорхой юм дээ олоод таа тий. Бүр олохгүй байхгүй юу байдаг аахгүй. Зихүү штэ зихүү зихүү тий. Одоо яг өнөөдрийн Монголын хипхопыг дүгнэе гэвэл өнөөдрийн Монголын хипхоп ер нь чам таалагдж байна уу? Жохон хитрхийн мамбал л байна л да. Тэгэхээр би ч өөрөө тийм суурьтай биш болохоор надад бол жохон тийм юу л өгдөө шүү дээ. Нэг яг ер нь бол илүү хасах тал руу гадаг гэх юм уу. Тэгээ би ч өөрөө нөгөө тийм юм сонсож өсөөгөө. Өөр ишгэлтэй болохоор ч яг тийм юу сонсож байгаа юм бэ? Ер нь бол буруу газар зөв цагт тэгээд ер нь бол бас яг тэр үеийн залуучуудыг яг нэг ингэсэн шүү дээ. Тэр нь тэр яг танд мэдрэгдсэн юм уу болов мэдэхгүй байна. Бидний мэдрэгдсэн залууч яг мэдрэгдсэн. Яг ингээд бөөнөрө ингээд хипхоп жаал тий бүр ингээд тэгээд тэр үуч нөгөө импинес ингээд уцны инфрарэд гэдэг лөө тэр мэргүр ингээд дуу авдаг тэгээд л нөгөө нэг амар амар дуунууд тэгээд опозит байдаг байсан тий тэгээд сүүлд бэ яхыг нэлээд сонссон. Тэгтээ бас нөгөө шинэ юм хийж байгаа зарим залуучууд айгүй мондон мондон юмнууд байдаг бүр тэгээд би болохоор заримдаа бүр гайхдээ шүү яаж энэ хүнээс ийм юм гард юм бол гэд миний бол хизэж төсөөлж чадхаагүй юм нэг юм жоох хөхт хийгээд хийхээр тэгээд би ингээд заримдаа өөрөө аим хөвш мэдэрдэг. Хин бай. Одоо AMN гээд нэг Эрдэнэ левлийн нэг хоёр залуу байдаг юм ба. Тэр хоёрын дуу мөн бүр ингэ шал өөр. Ерөөсөө юм. Тийм үү. Бүр өмнө нь ингээд хийж байгаагүй юм юм уу те. Одоо найруулга майруулгатай. Сихан гээд бас нэг залуу байсан. Тэгээд сүүл тэрний нэг хоёр дуу сонссон бас. Би бас сонсч үзсэн. Би ерөөсөө сонсоогүй юм байна. Сонсч үзнэ. Ер нь шинэ юм уу сонсох гоё юм дэжтэй. Тийм, ста гоё гэдэг те. Тийм. Одоо Монголын хипхоп сийн гээд байгаа шүү дээ. Энд бол одоо мега бол нэг хэсэг нь болоод явж байгаа. Тэгэхээр би чамд нэг юм асуух гэдэг юм л та. Хинтэн илүү ойрхон байна. Ер нь бол би ч танаа талчтай. Яваасаа таанадтай байна. Тэгээд энд яг танаа манай дайсан манай талтайсэн байсан байхгүй шүү дээ. Энд яг юу яадаг вэ? Та гэсэн мэдчихлээ. Чи яг ингээд яг нэр гэсэн ингээд хуваачихдаг хөхгүй. Яг хүс одоо хүсээгүү байхад л ингээд юу ачдаг шүү дээ. Тэгэд ер нь бол таандар тал руу гаш. Тэд нартай л ойрхон. Таандартай таандар таа чи угаасаа найзууд биш дээ. Бүүр нөгөө нэг бүр баг хоёсоо хамт одоо таандар мопчи бүмти тэгээ чи таад чаа тий удаж ин дөө тэгээд гоё нэг нэг гоё дэмжээл байж идэг шүү дээ. За тэгвэл мегад байж штэ чиний одоо ингээд хүмүүсийн чамд зориул бичсэн комментуудаас уншижсэн хамгийн таалагдсан одоо мартагдахгүй яг энд чи үлдсэн хамгийн таалагдсан коммент ямар коммент вэ? Тэр одоо рэп хийж байгаа хүмүүсд ер нь баг бүгдэнд нь л яд байх нөгөө тэр хүнийг ингээд амьдралын өөрт бүр ингээд амьдралыг үзэх үзлийг өөрчилсөн байдаг. Тэгээд тэр нь өөрт нь ямар нэг эерэг нөлөө үзүүлээ. Тэгээд тэр нь тэргээ тэр хүн ингээд бичдэг шүү дээ. Би яг анх таны сонсоод ингэжсэн. Тэгтээ би ийм байсан. Одоо би ийм болсон. Гэт яг өгүүлбэрээ үгээрээ бол яг толгоонд бол орж ирэхгүй. Тэгтээ нэг тийм урт хэрнээ нэг тийм яг гоё сэтгэлээсээ бичсэн бүр уншихад мэдрэгддэг тийм комент бол амар гоё урам аваад орон дахиж сууж магадсан гэнт чи дахиад ойлээ. Тэгэхдээ мега дахиж дуу гаргах юм бол доор нь уртхан шиг коммент хийчихэд байгаарай. За тэгвэл эсэргээр яг ингэ бүр ингэ мартахын аргагүй бүр юм лалрын коммент ингэ зодд зайл арайчтэй гэдэгээр. Аа тэрэнд бол ч гэсэн дүжирсэн. Угаасаа яг юу л юм бэл шүү дээ. 10 хүний нэг нь бол батал муу юм ялээ. Юу ч хийхгүй. 10 хүний нэг цөөхөн байж тээ гайгүй шүү дээ. Яг нөгөө анхны 1-2 клип мэлэгний үед л тэр амир яг бүр нэрнгэсээ бодож байна. Би яц нэрнгэсэл ийм байна гэж үгт л авдгийн л дээ. Хүнд тусч уусаа лөө.
Хайрцаг яа гэдэг сүүлрэг болт гэж заа байсан. Таны хувьд та нэг тийм мартагдчихгүй коммент ч юм уу ямар нэг юм байдаг бол бас. Гэхдээ би ч бас одоо тэр мэри ч одоо дүржилт тесттэй бас. Харин тий. За ер нь одоо чи асуугаад би хариулт явуулд нүг сүүлрэг. Хойно байрсэлцүүлж байж За за окей окей. Мега ямар ч сан сонирхолтой байла. Тэгээд маби ч юм уу, мабран ч юм уу, тэгээ хамаагүй тэгээ мигад бол амжилт хүсье. Ямар ч сан. За. Орхиж болохгүй шүү. За окей хас ёо. Peace. Peace. Yee. Мегата бацлаа. Тийм тэгээд ер нь бол бит хоёр тийм амар ингэж удаан ярилцаж мэрилцэж ингэж үзээгөө өнөөдөр л баг анх удаа үзчихье. Тэгээд та нарт сонирхолтой байсан бох гэж бодож байна. Надад л сонирхолтой сайхан л байла. Тэгээд а тий базатай маань пока хамтарч ажиллаж байгаа. Та бүхэн пока хэрэгтэйрээ. За тэгээд өнөөдрийн базаагаа дуусгая та. Маргааш шинэ базаагаар эргээд уулзцгаая. Peace.